Манай мэдээллийн хөтөлбөрийг сонгоо үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2015 оны 1-р сарын 26-ны бол тогтоолоор нийслэл давтээврийн болон өөрөө явагч хэрэгслийн төлбөрийн тогтцоолог бол шинжилэн нэвтрүүлэгч журмыг бол баталсан байгаа. За энэ журмыг өнөөдөр танилцуулсан байгаа. Ингээ үзэгч та бүхэнд энэ шинжилэн нэвтрүүлсэн журмын дагуу ямар тоогоор төгссөн бол хэдэн сард татвар төлөх мэдээллийг дэлгэрүүлэн хүргье. Тэгэхээр таны улсын дугаар бол автомашины улсын дугаар 1 болон 6 тоогоор төгссөн бол мэдээж 1-р сард бол заавал автоврын болон өөрөө явагч хэрэгслийнхаа алтан төтрийг төлсөн байх шаардлагатай. За яг одоо 2-р сар үргэлжилж байгаа учраас 2 болон 7-оор төгссөн улсын дугаартай тэврийн хэрэгслийн жолооч нар бол яг одоо нас эхлээд за татвараа төлөх шаардлагатай. За ингээд дараах байдлуудаар бол та болон тэг тоогоор төгссөн бол 5-р сар гэсэн дараалтаар үзэгч та бүхэн бас автэвэл болон өөрөө явагч хэрэгслийн албан татвар мөн агарын бохирдол одоо агарын бохирдуулсны татвар гих мэтчлэг бол төлөх шаардлагатай байгаа юм а. Дараа жилээр 2016 оноос эхлэн тэг нэг сард ороогүй тэврийн хэрэгслийг захим жийлээд өгөх шийдвэрийн дагуу нэг сараас эхэлж торгож ажиллана гэсэн ийм шийдвэртэй байгаа. За ер нь бол жил болгоны техникийн улсын үйлдэг тоолдог дараа автоэрэс өөрөө явж үзлийн албан дотор агарын бохирдлын төлбөр зам аш гисний төлбөр хураамж авах ажлыг зохион байгуулах ажлын комисс замын стандартын газар албан ёсоор орж ажилладаг. Энэ гаргасан нийслэлийн засаглалын гаргасан захим шийдвэрийг биелүүлээгүй тохиолдолд холбогд хууль тогтоомжийн дагуу торгуулийн арга хэмжээ тооцож ажилладаг байгаа. За яг энэ ажлынхаа хүрээнд одоо замын стандартын албан энэ жилийн тэр нийслэлийн засаглалын гаргасан захимжийг биелүүлэх ажлыг хэрэгжүүлж ажиллана. Тэгэхээр одоо 2-р сар үргэлжилж байгаа учраас за 1 болон 6-аар төгссөн улсын дугаартай тээврийн хэрэгслийн жолооч нар бол хугацаа оройтсон гэж үзэх шаардлагагүй. За учир нь энэ жилдээ шинэ журам хэрэгжиж байгаа учраас 5-р сарын 31-нээс өмнө татвараа өгөхөд бол болно гэдгийг албаныхан онцолж байгаа юм аа. За түнчлэн одоо энэ жилийн нэгэн онцлог нь бол смарт кар гэдэг одоо мэдээллийн нэгдсэн санг бий болгож байгаа. За ингэснээрээ онлайн болон интернетээр мобайл банкаар бол татвараа шууд одоо төлдөг тогтолцоог нэвтрүүлж гин гэж ойлгож болно. За мөн түншлэн жил болгоны албан татвар төлөх явцад бол нэгэн асуудал тулгардаг. За тодруулах юм бол иргэд аж ахуй нэгжүүд бол өөрийн нэр дээр байдаг. Улаанбаатар хотод бүртгэлтэй буюу одоо УБ энэ улсын дугаартай одоо автоэврийн хэрэгслийн татварыг одоо хаана төлөхөө мэдэхгүйгээс асуудал гардаг. Тэгвэл хөдөө орон нутагт байгаа бүх төрлийн татварын харьяалах хэлтэсд бол хандаж өөрийнхөө татварыг төлөх боломжтой. Заавал Улаанбаатар хотод бол ирэх шаардлагагүй гэдгийг албаныхан онцолж байна. Бас нэг бодлого асуудал бол импортоор дүнгэж орж ирэнгүүт нь бүхэн жилийнх нь юм авчих гадаг. За тэгвэл энэ дээр бол 3-7 гэдэг заалт байна. Автоэврийн хэрэгслийн эзэмшигч этгээд нь энэ бол хувь хүн байна уу, аж ахуй нэгж байгуулга байна уу хамаа байхгүй тийм ээ. Автоэврийн хэрэгслийн эзэмшигч этгээд нь тухайн онд импортоор орж ирсэн тээврийн хэрэгслийг улсын бүртгэлд бүртгүүлэхдээ үлдсэн хугацаанд, он дуустал хугацаанд гэсэн үг шүү дээ. Үлдсэн хугацаанд ноогдох тэр татвар хураамж төлбөрийнхаа пропорцсон процентлсан тэр хэмжээгээрээ төлнө. Өөрөөр хэлбэл бүтнээр төлөхгүй гэж байна. 7 сард орж ирсэн машин бол он дуустал 5 сар дутуу. Тэр 5 сард оногдох төлбөр хураамжаа төлнө гэсэн. Иймэрхүү заалт байгаа шүү. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд яг өнөөдрийн байдлаар 441,836 бол тээврийн хэрэгсэл замын хөдөлгөөнд оролцож байгаа. За эдгээр тээврийн хэрэгслүүдийн жолооч нарын тухайд бол нийслэл байрлаж байгаа нэг цагийн үйлчлэгээний 14 байршлаар бол дамжуулан автоэврийн болон өөрөө явагч хэрэгслийн албан татвар болон за агарын бохирдлын төлбөр автоцам аш гисний төлбөрүүдэд бол одоо төлөх боломжтой. За тэгээд татвар төлж байгаа цаашд автомашина оншлуулах шаардлагатай гэдгийг бол бас албаныхан онцолж байгаа маа. Нийслэлийн хэмжээнд бол нэг асуудлыг шийдэж байгаа юу гэхээр бүх төлбөр торгуулийг тэр төлбөр татварыг бол төлсний дараа бол онцлогоонд ороод онцлогоор хамгийн сүүлийн одоо цэг нь бол онцлогоо. За татвар төлбөрөө дүүргийн татврын одоо 9 дүүргийн татврын эцсээр бол татвар хураалтад явуулж байгаа. Төлбөр хураамжийн бүгдийн автоэр өөрөөсөө албан дотор агаарын бүхний төлбөр зам машины төлбөрийг бол татвар хэлтсүүдээр өнөөдрийн байдлаар хурааж байна. За дээр нь онцлогын цэгүүдээр татврын Улаанбаатар банк татврын төлөлд байгаа. Тэнд нь төлөөд онцлогонд ороод гарах юм боломжтой байгаа. За тэгээд энэ болгоны эцсийн цикл бол одоо онцлогон дээр ингээд бүрдэгтэл явах юм аа.
Тэгэхээр үзэгчдээ бид энэ удаад автэврийн хэрэгслийн одоо өөрөө явагч албан татварын хугацаа болон за бус мэдээллүүдийг хүргэлээ. За дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр харин автэврийн болон өөрөө явагч хэрэгслийн албан татварыг та одоо ямар тээврийн хэрэгсэлтэйгээс хамаарч хичнээн төгрөг төлөх боломжтой талаар болон хаяг байршлуудын талаар мэдээллийг дэлгэрэнгүйгээр хүргэх болно. Ингээ анхаарал тавьсан явдалд баярлалаа үзэгчдээ.